За би 12-оос 20 оны хооронд бас улсын хурлын гишүүн байсан. Та бүхэн мэдж байгаа. За би бол мэдээж одоо юу гэдгийг 37 настай анх их хурлын гишүүн болоод анх удаага улс төр гэж юу вэ гэдгийг ойлгохгүй мэдгүй явж исэн гэдэг утгаараа маш их зүйлийг онсон, бас маш их зүйлийг алдсан байдаг. За одоо тэгээд 2 удаа бас нэг хурд эргүүлээд үзчихдэг юм уу гэж бодоод 20-оос 24 онд за 20 оны сонгуульд ороод ялагдсан, 24 оны сонгуульд ороод бас ялагдсан байгаа. За гэсэн чи одоо миний Монголын ард түмэн өнөөдөр одоо ямар сонголт хийх нь тухайн иргэдийн асуудал учраас би сонгогчдын одоо надад өгсөн сонгогчдоо би талархал илэрхийлдэг. За надад өгөөгүй сонгогчдоо ч бас талархал илэрхийлээд байж байгаа. За өнөөдөр миний хувьд яг юуг өөрчлөх ёстой вэ гэдэг дээр нэг өөрийнхөө одоо бодлыг хэлье гэж бодож байна. Нэгдүгüүрт нь би энэ сонгуулийн хуулийг өөрчлөмөр байна. Сүүлийн үед ийм бодол надад их төрдөг боллоо. Энэ сонгуулийн хуулийн дээр Монгол улсын үндсэн хуулийн дээр байгаа шүү дээ. 18 наснд хүрсэн хүн сонгох хэрэгтэй. Та хэн нэгнийг сонгох эрх чөлөөгөө эдэлж байгаа. Эрх биш шүү. Эрх чөлөөгөө үүргээ биелүүлэх ёстой. За 20 наснд одоо 25 наснд хүрсэн хүн улсын хурал сонгогдох эрхээ эдэлж байгаа. За ингээд энэ хоёр одоо эрх чөлөө буюу улс төрийн эрх чөлөөгөө эдлэх энэ үйл явц аль аль нь утгаа алджээ. Би юу гэж боддог вэ гэвэл энэ 18 наснд хүрсэн эрэгтэй хүн цэрэгт явдаг. 18 наснд хүрсэн бүх насны эрэгтэй хүмүүс эх орноо хамгаалах, эх орноо бүтээн байгуулах үүргийг хүлээдэг. Тэр утгаараа сонгуулийн үед 18 наснд хүрсэн хүнийг заавал сонгуульд саналаа өг гэж бүр албадмаар юм бэлээ. Захиргааны хариуцлагын тухай хуулиар сонгуульд саналаа өгөөг бол торгомоор юм бэлээ. Шийтгэмээр юм бэл. Тэр хүн чинь сонгуульд саналаа өгөхдөө хоёр янзаар өгч болно. Тухайн нэр дэвшигч намыг аль нэг намыг дэмжиж болно. Эсвэл аль нэгэн намыг дэмжихгүй байж бас болно. Өөрөлдөх юм цагаан хуудас өгч болно. Цагаан хуудас өгснөөрөө би саналаа өгөөгүй шүү. Надад энэ өгсөн одоо нэр дэвшигчд энэ байгаа намууд чинь энэ байгаа одоо бодлогууд чинь надад таалагдахгүй байгаа шүү. Би өөр одоо зүйлийг хүсэж байгаа шүү гэдэг саналаа өгч байгаа. Тэр утгаараа өнөөдөр заавал саналаа өгдөг ингэж үүргэжүүлэхгүй бол ерөөсөө энэ иргэд чинь одоо энэ улс төрийн нам нь өөрсдөө дураараа энэ улс их орныг хөгжүүлэе гэж ярьдаг юм шиг. За нөгөө талаас одоо юу иргэд нь ерөөсөө ингэж альч нам гарсан муулдаг, доромжилдаг, доош нь хийдэг, төр засгийг үгүйсгдэг, буруутгадаг. Тэгсэрнээс саналаа огт өгдөггүй. Тэгвэл аль нэг улсын одоо харьяанд орхон зөв юм уу? Тусгаар улс, тусгаар тогтносон Монгол улс гэж байгаа юм бол төрийн эрх барих дээд байгууллага, улсын их хурлаа. Төрийн тэргүүн ерөнхийлөгчөө сонгох дээр заавал оролцох ёстой шүү дээ. За би эмэгтэйчүүдэд ойлгож болно. Тэд нар маань хүүхдтэй дүүрсэн байж болно. Гэрийн ажилда одоо ботсон байж болно. За амьдралын бас янз бүрийн шалтгаанаар бас сонгуульд саналаа өгч амжаагүй байж болно. А ирчүүдийг заавал өгөхгүй бол багада 100,000 төгрөгөөр торгодог болгомоор байна. Насны хязгаараар нь. Тэр хүн өнөөдөр сонгуульд саналаа өгөөгүй шалтгаан шүүхийн өмнө тайлбарладаг болмоор байна. Яагаад очиагүй? Аргагүй байдал болсон юм уу? Өвдсөн юм уу? Зовсон юм уу гэж. Дээр нь байгаа газраас саналаа өгдөг болгомоор байна. Тэр хүн хаанч өвчөж болно? Улаанбаатар заавал ирж Улаанбаатарын хааны газар очиж санал өгдөг хэрэггүй. Тэр хүн дарханд байгаад дархандаа саналаа өг. Өмнө говьд агуул өмнө говьдоо саналаа өг. Ховдод агуул ховддоо саналаа өг. Өөрөөр хэлэх юм бол тэр хүний харьяал нь хамаарахгүй баймаар байна. Ингээд сонгуулийн хуулийн дээр сонгогчийг үүргэжүүлэх, сонгогчийн эрхийг хамгаалах ийм хуулийг өөрчилмөр байна гэж хэлээд байгаа. Хоёрт нь сонгуульд нэр дэвшигчийг өөрчилмөр байна. Улсын их хурал дээд боловсралтай
сургууль соёл төгссөн, худлаа дипломгүй, хулгай хийдгүй, дээр нь төрийн ёс жайгийг мэддэг хүмүүсийг сонгуульд одоо нэр дэвшүүлэхийг намуудад үүргэжүүлмээр юм бэл. За тухайлбал одоо та бүхэн мэдээ жагсаалтаар 1 номер дээр нь галзуу үнийг тавьчлаа. Бие үнэлэгчийг тавьчлаа. Сэтгцийн өвчтөө үнийг тавьчлаа. Гэмт хэрэгтнийг тавьчлаа гэхэд тухайн үндэсний хэмжээний нам бол 1 номерын хүн гараал юм. Тэр 1 номерын хүн маань одоо 1 номер дээр бүртгэгдсэн маань гарч ирээд дахиад энэ улсыг бохирдуулах, энэ төр засгийг гутаах, доромжлох, энэ улс орныг сүрүүлэх ажлыг тэр хүн ганцдахгүйгээр хийнэ. Ийм аюул нүүрлээд байгаа. Тийм учраас юу гэвэл улсын их хурлын жагсаалтанд орох гэж бол тойргоос ядаж 1 удаа гарсан хүнийг, ард нийт нь 1 удаа сонгосон хүнийг заавал жагсаалтанд ордог байлгамаар байна. Нэгт нь, хоёрт нь тойрогт нэр дэвшигч авах хүн нь Монгол улсын одоо иргэнийхээ хувьд ямар нэгэн салбараар мэрэгсэн гэдгээ нотолдог, үнэлэгддэг, дээр нь боловсралтай байхыг шаардмаар юм бэл. Ард нийт мэдэхгүй штэ. Ард нийт ирсэн хүмүүсээс заавал аль нэгийг сонго гэж бодоод хэн нэгнийг сонгодог. Тэгсэн нөгөөх нь ямар хүн байх. Дээр нь энэ прокурорын газраас тодорхой гэмт хэрэгүүдэд шалгагдаад шүүхэд шилжиж байгаа этгээдүүдийг нэр дэвшүүлэхгүй байх бичгийг улсын ерөнхий прокуророос сонгуулийн ерөнхий хамт хүргүүлэх тэр эрхийг олгомоор юм бэл. Бүр ингээ үүргэжүүлэх ёстой мэл. Энэ хүний хэрэг мөрдөн шалгах ажиллагаа дууссан. Удахгүй шүүх рүү шилжиж байгаа учраас сонгуулийн ерөнхий хороо бүртгэхгүй байхыг хүснэ үү гэд өгмөр юм бэл. Тэгвэл энэ улсын их хурал дээр чинь заавал очиж ингээд нөгөө юуг гишүүн болоод ард нийт нь сонгогдсон, ард түмний илч болтсон тухайн тойргийг төлөөлж байгаа этгээдийг эргүүлэн татъя гэд ийм бичиг бариад явах шаардлагагүй юм бэл баг. Тийм учраас энэ 28 оны их хурлын сонгууль дээр манай эрх баригчид энийг хийх эсхийг би мэдэхгүй. Эдгээр ингээд сонгуулийн хуулиа өөрчилж явал ийм одоо хоёр том зүйлийг өөрчилмөр байна. За хоёрт нь би энэ эрүүгийн хуулийг, зөрчлийн хуулийг өөрчилмөр байна. Эдийн засгийн энгийн харилцааг эрүүгийн хуулиар зохицуулдаггүй болмоор байна. Ажлаа хийснийхээ төлөө шоронд ордог болмооргүй байна. Шүүхийн шийдвэргүйгээр хүний данс хаадгүй болмоор байна. Компани үйл ажиллагааг зогсоодгүй болгомоор байна. Хөрөнгийг булааж хураадгүй болмоор байна. Ингэхгүй бол энэ бол маш одоо юу гэдгийг хэцүү шүү. Одоо ингээл тодорхой ярихт одоо барилгын компанийн нэг эзнийг шалгалаа гингууд барилгын компани тэр чигтэн зогсоочдөг. Барилга дээр байгаа ажилчдынхаа цалингаа өгч чаддаггүй, данс нь хаагдчихдаг. Тухайн хувь хүнийг одоо с ิจ гтээ яллагч чадаад байгаа шүү. Монгол улсын одоогийн эрүүгийн хуулийн дээр хоёр зүйлийг ялагдагчаар татах боломж байдаг. Нэг нь компани, нэг нь хувь хүний. Гэтэл манад хувь хүнийг яллагчаар татсан мөртлөө компанийн үйл ажиллагааг зогсоож, компанийн үйл ажиллагаанд нь халддаг ийм үйлдэл хиймээр байна. Үнэхээр компаниг эрүүгийн эрх татсан бол компани нь өөрийн дангаараа хуулийн этгээд гэдгээр нь ялагдагчаар татсан бол хамаа авахгүй. Тодорхой үйл ажиллагааг зогсоох, болиулах, цаашаа үргэлжлүүлэхгүй байж болно. Ингэхгүй болохоор өнөөдөр Монгол улсад айдастай хуулийн байгууллагынхан бизнес эрхлэгчдийн дээр оршсоор байгаа. Тиймээс одоо өнөөдөр энийг уулна ардчилсан нам урайлаад, дуудаад энийг одоо зорилгоон болгоод, хөтөлбөрөөн болгоод, судалгаагаан болгоод өөрчлөе гэдэг аяндаа оруулаад энийг явах хэрэгтэй. Би эдийн засгийн хөгжлийн төвд ахлах зөвлөхөөр өнгөрсөн жил 6 сар ажилласан. 6 сар. 6
Ингээд ажиллахдаа би яг энэ эрүүгийн хуулинд байгаа эдийн засгийн чиглэлийн гэмт хэрэгүүдийн зүйл заалбараар нь судалгаа гаргаад энэ хуулийг ер нь өөрчлөх ёстой байна гэж хэлэх гээд байна. За зөрчлийн хууль. Бөөн зөрчилтөө гэр бүл салгадаг хууль. Эхнэр хүүхдийг одоо хооронд нь муудалцуулдаг хууль. Иргэд хоорондыг муудалцуулдаг хууль. Дээр нь өнөөдөр энэ засгийн газрыг төр засгийг торгуул шийтгэлээр санхүүжүүлдэг хууль болчиход байна. Энэ хуулийг эртхэн шиг засаж авахгүй бол иргэдийн нуруунд ирэх ачаа, иргэдийн хөл гарамдах дүнг салахгүй. Иргэчлөөг ярих гэвэл энэ одоо хуулиа иргэншилсэн тийм хуультай болгомоор. Энэ бол маш чухал хуулийн заалт гэж би ойлгож байна. Өөрөөр хэлэх юм бол эрүүгийн хууль, зөрчлийн хууль гэсэн энэ хуулиудын дээр гар дүрхгүй бол ардчилсан нам ялаад ч ашиггүй. Юу ч өөрчлөгдөхгүй. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд өөрчлөе гэдэг одоо аяндаа оруулаад явах хэрэгтэй. За бүтээе гэж аа. Юу бүтээх юм? Нэг хар сарнай дуу байдаг штэ. Бид нар бүгдийг бүтээн, бид нар бүгдийг сөнөөнө гэж. Хэрвээ бид нар альва зүйлийг бүтээх гэж байгаа бол ардчилсан нам маань нэр муутай. Тодорхой бүлэглэлүүдийн гар хүл байсан этгээдүүдийг намаасаа өөрчлөөд, чөлөөлөөд сонгуул нэр дэвшихгүйг нь эртхэн шиг зарлаад тэгээд хэн бүтээх вэ гэдэг багаа одоо танилцуулах хэрэгтэй. Хүн байшин барих гэж байгаа бол эхлээ инженерүүдэд хардаг штэ. Байшин барих гэж байгаа бол тэр барилгачтай, тэр барилгын одоо компаниг харахаасаа гадна тэр барилгачдын ур хийц, авиас бэлэг чадварыг хардаг штэ. Тийм учраас өнөөдөр юу вэ гэвэл бүтээхийн тулд эхлээд хэн бүтээх вэ гэдгээ өнөөдөр ард нийтээрээ одоо олон нийтээрээ хэлцүүлэх хэрэгтэй. Та ямар 126-г хүсэж байна вэ? Энэ 126 юу бүтээх вэ гэдгийг одоо асуух хэрэгтэй. Би бол бас дахиад нэг 3 зүйлийг одоо ардчилсан нам гарч ирснээр нин даруй одоо хийгээсэй гэж хүсэж байна. Нэгдүгээрт нь бизнес эрхлэгчдийн нуруунд дээрээс ачааг аваасай. Хуучин би их хурд байхдаа төрийн албан хаагчдыг хууль бусаар халдаг байсан. Чөлөөлдөг байсан. Намаар ялгуурладаг байсан асуудлыг зогсоох сонсгол хийж төрийн албаны тухай хуулинд өөрчлөлт оруулах санал боловсруулж өгч байсан. Одоо энэ айдас дахиад байж байгаа. Бид өнөөдөр төрийн албыг улс төрийн албаас чөлөөлөх хуулийн засаглалыг улс төрчдөөс холдуулж хараа тус байлгах ийм алхмыг хийх хэрэгтэй. Жишээлбэл би нэг зүйл хэлмээр. За үндэсний нийт бүтээгдэхүүн Монгол улсад үндэсний нийт бүтээгдэхүүн буюу нэг хүнд ногдох орлого нэмэгдлээ гэж бод. Тэгвэл тодорхой төсвийг жишээлбэл шүүхэд нийт одоо үндэсний бүтээгдэхүүний тэдэн хувь нь шүүх засаглалд очно гэд ингээд тусгачмаар юм бэл. А шүүх засаглал нь өөрөөсөө тэрийг аваад одоо жинхэнэ шүүгчийн цалингаа нэмэх үү, шүүхийн байраа барих уу, шүүгчээ одоо юу гэдгийг сайн ажиллаа энэ тэргээд аргаар амьдрал ахуйг нь урамшуулах уу гэдгээ тэд шийддэг болмоор юм бэл. Төсөв нь их хурд байгаа цагт шүүх засаглал хараа тус байж чадахгүй байна. А тэгээд нөхдүүд шудраг ажил бол одоо сая би өөрийнхөө фэйсбүүкийн постэнд оруулсан байгаа. Солонгос кинонуудыг та нар үздэг. Тэн дээр улс төрчид нь авилга авахдаа дандаа воноор авч байгаа харагддаг. Маш. Өөрөөр хэлэх юм бол 50 мянган одоо дэвсгэртийн вонуудыг ингээл цүнхээр нь барайл. Гүйе энэ шүүгч, энэ прокурор, энэ хинээ их хурлын гишүүн авилга авч яана гэсэн. А гэтэл манайд өнөөдөр авилгал ярихад дандаа доллараар яригдчих.
110 сая доллар ч гişг. Сая доллар, тэдэн доллар, эдэн доллар гэдэг. Тэгээ манай өнөөдөр энэ 8 шарга дээр хэдэн доллар байдгийг. Тэрийг чинь очиод доллар болгоод төгрөгөө өгөөд доллар болгоод хэдэн сая доллараар очиж нөгөө улс төрчдөд өгөөд нөгөө улс төрчд нь юу гэдгийг хадгалаад байвал энэ валютын чайн шивсэн үст. Гэтэл энэ авилгалтай тэмцэе гэж байгаа болвол мэдээж авилгачтайгаа тэмцэх хэрэгтэй, хоёрдугаарт нь тогтолцоотойгоо тэмцэх хэрэгтэй. Тэхийн тулд өнөөдөр миний хэлээд байгаа энгийн санаа бол нэгдүгээрт нь бүтээ гэж байгаараа төрийн албан хаагчдын аюулгүй байдал, хараа тус байдал, эрх мэдэл, бие дааш гаргах шийдвэрийг нь бид нар бүрэн өгөх хэрэгтэй. Хоёрт нь шүүх засаглалыг хараа тус болгохын төлөө ажиллах хэрэгтэй. Шүүх эрх мэдлийг тусад нь гаргах хэрэгтэй. Боддоор хэн нэгнээс хамааралгүйгээр байлгах хэрэгтэй. За гуравт нь одоо энэ тендерийн хууль. Тендер авлаа гэд би сайн нэг тендер авсан. Бид тэр тайлангаа тавиад одоо ажлаа үргэлжлүүлээд явж. Тендер авлаа гэхэд хулгайч гэд боддог ийм нэг сэтгэлгээ буугаад гисэн. Та нар одоо эрүүл мэндийн тендер авсан хүмүүс хамгийн хямд юмыг танд нийлүүлнэ. Хууль нь тийм ээ. Хамгийн хямд эмийг өгнө. Хамгийн хямд нис заслын тоног төхөөрөмж өгнө. Хамгийн хямд одоо янз бүрийн бодис авчирна. Яагад гэвэл тендер шалгарахдаа хамгийн хямдыг л оруулна гэж хэлсэн байхгүй. Химийн тариагаа даваад үзэхэд Солонгосын химийн тариа, Малайзийн химийн тариа. Им гэхэд Америкийн им, Энэтхэгийн им. Яг ижилхэн нэртэй боловч найрлага, гарал, үүсэл юм нь нөгөөх нь арай баталгаа багтай. Тийм учраас энэ тендерийн хуулиар бид нэр өөрчлөх хэрэгтэй. Чанарыг нэгдүгээр тавьдаг. Заавал үнийг хамгийн доороо барьдгийг болиулмаар байна. Тэгэнгუთ манай авилгачид яадаг вэ гэвэл шууд хамгийн хямдыг тавиад жил болгон төсөв дээрээ гүйцэтгэлээрээ үнэ нэмээ яваад идэг. Энэ болж байгаа юм уу? Энэ нь зөв юм уу? Ингэх ёстой юм уу? Ийм зүйлээс чинь болоод энэ улс чинь хөгжихгүй, улс чинь бүтэхгүй байна. Өөрөөр хэлэх юм бол төрийн бизнесийг багасгая. Иргэдээр ажил хийлгэе. Тэгвэл чанартай ажил хийлгэж чанартай бүтээмж гаргая. Ийм байдлаар өнөөдөр юу гэдгийг бүтээхсэн дээр бүтээхийн тулд бид нар бага бүрдүүлээд тухайн бага эртхэн танилцуулъя. Жилийн өмнө танилцуулъя. Энэ хүн хуулийн салбарыг өөрчилнө. Энэ хүн эрүүл мэндийн салбарыг өөрчилнө. Энэ хүн барилгын салбарыг өөрчилнө. Энэ бол одоо юу гэдгийг ангаах одоо юу одоо тийм ээ цахим орчныг өөрчилнө гэдэг юм. Ийм байдлаар ингээд юу яваад тэр баг нь ард нийтдээ олон түмэнд танилцуулмаар байна. Манай багийнхан одоо та нар биднийг сонгуул бид ийм зүйл бүтээж өгнө. Энэ улсадаа ийм зүйл бүтээж өгнө. Жишээлбэл би түрүү хэлсэн тэр хуулийн одоо эрүүгийн хуулийг би ингэж өөрчлөх гэж байна. Зөрчлийн хуулийг ингэж өөрчлөх гэж байна. Сонгуулийн хуулийг би ингэж өөрчлөх гэж байна. Энэ нь танд маш их хэрэгтэй байгаамаа. Бидэнд эрх мэдэл өгөөч. Бидэнд конопт дарах боломж өгөөч. Бид нар хизээч жигсаалтанда нэг ч удаа сонгуульд нэр дэвшиж байгаагүй гэдгийг оруулахгүй. Бид нар тойрогтоо янз бүрийн эрүүгийн гэмт хэрэгт сэрдэгдэж, сэжиглэгдэж, шалгагдаж хэрэгэн шүүхээр явах гэж байгаа этгээдийг дэвшүүлэхгүй. Бид нар эцэст нь Монгол улсын эрх ашгийг 4 жил бэлтгэхдээ ийм олон зүйлийг бид нэр өөрчлөх гэж байгаа. Олон зүйлд бидний өөрчлөлтөөр дамжуулах бүтээгдэж байгаа гэж танилцуулмаар байна. Тийм учраас ардчилсан нам ажлыг эхлүүлсэн талархаж байна. Ардын нам маань одоо өөрчлөх гэж байгаа энэ зүйлүүдээс байгаа сүүлийн 2 жилдээ багтаад зарим нэгэн зүйлийг та нар өөрчлөе гэж хэлээд хэрэггүй бид өөрчлөлтсөн гэж хэлээд ажиллаа хиймээр байна. Эцсийн эцэст иргэдэл хожих хэрэгтэй. Эцсийн эцэст энэ улс нь хожих хэрэгтэй. Сөрөг хүчний
шүүмжлэл эрх баригчдын ажлыг сайжруулдаг байх хэрэгтэй. За сөрөг хүчний дээр шүүмжлэлээр дамжуулсан эрх баригчдын ажил сайжирснаар иргэдийн амьдрал дээшилдэг байх хэрэгтэй. Тэрнээс биш алдаан дээр нь буруутгах, амжилтыг нь үгүйсгэх, ард нийтийн талд гаргасан шийдвэрийг нь зогсоох үйлдэл сөрөг хүчин хийдгүй юм. Хийх ёсгүй юм. Дөнгөж улс төр хийж байгаа жижиг нам бол хамаа байхгүй. Танигдахын тулд янз бүрийн мэдэгдэхийн тулд эрх баригч болгосон аль намаа шүүмжил манан мапи юу гэдгийг ярьж болно. А яг одоо юм үндэсний хэмжээний гэдэг байгаа юм бол үндэсний хэмжээний үйл явдал, үндэсний хэмжээний үйл хөдлөл хийгээч гэж би уриалж байна. Тиймээс манай ардчилсан намын эрхэм журмын гишүүдийнхээ санаачлан одоо хэрэгжүүлэх гэж байгаа үйл явдлуудад нь Монголын нийт ард түмэн иргэд идэвхтэй оролцоосоо гэж би хүсэж байна. Миний хувьд ч гэсэн ардчилсан намаараа дамжуулаад түрүүн хэлсэн хууль, журам дүрмийг өөрчлүүлэхээр одоо судалгаа бичиг цаасуудаа намын одоо ерөнхий нарийн бичгийн даргадаа удахгүй авч танилцуулнаа. Тэгээд танилцуулаад бодлого хөтөлбөрөө бас одоо намын ерөнхий нарийн бичгийн даргад хүргээд ардчилсан намаар дамжуулаад энэ бодлогоо одоо шийдвэр гаргуулахаар явнаа. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ ард түмэнд хэрүүл игтцэн. Одоо хинээрхэл, хийрхэл нэмэгдсэн. Шүүмжлэл дэнддсэн байна. Тийм учраас энэ Монгол улсаа босгохын төлөө иргэн бүхэн хичээх ёстой. Энэ л миний одоо сүүлийн эцсийн чин хүсэл юм шүү. За баярлалаа.